Миний passenger princess. Passenger princess дэлт. Эгч чинь урд байна. Эгчээ, hi. Hi. Хүний Шүний шил. Анх удаага одоо нөгөө сэргээн засах төв гэлүү. Тийм, сэргээн засах төв хэвтэж үзэх гэж байгаа хүмүүс. Амарч үзэх гэж байгаа хүмүүс. Let's go. Гэхдээ гоё цас мас орж мороод бүр ингээд vibe байгаа юм биш үү дээ. Өвлийн vibe бол яг шинэ жилийн vibe ороод эхэлчлээ тий. Айлгүй. За, 88. Ой. Байнгын хөөрхөн явах ямар гэнэ? Ямар хэцүү юм бэ? Зэрэг том байна ярьж байгаа. Аа, надад бол нэг 106 гэсэн өрөө цаг авах юм бол байна. 102 байна уу? Үгүй. Тэгэхээр бүрэн хэлэлцсэнээр цаг байгаа гэсэн. Аа, за. Чи 100 хэдий? Аа, тэгвэл надад 110 байхгүй. Аа, яг хаалганыхаа хажууд юутай юм бэ? Кофе шоптой юм байна. Энэ энэ хоёлаа. За, room tour. Хоёлаа зүгээр шүү нөгөө совилоод ирсэн. Хаалга эндээ смарт юм одоо нөгөө түлхүүртэй юм байна. Тэгээ яг шууд өрөө рүү ингээ ороод ирэнгүүт өөдөөс ийм том шкафнуудтай. Энэ талдаа тусдаа яг гадуур хувцсаа хийчих боломжтой. Бид хоёрын гадуур хувцас болон гутлнууд тэр доор байна. Эргэж орлоо. Аймар гоё цэлгэр. Энэ харчаач тэ хай хчээ. Зя, угаалгын өрөө. Оо, энэ том юм те? Ингээд шүршүртэй мангар том толитой. Зөөрөө өгчээ. Өө чааш. За, ингээд жижигхэн цайны хэсэг бас байна. Хөргөгчтэй, дэлгэцтэй. Тэгээ балиар том цонхтой ямар гоё юм бэ. Ингээ харахаар тэр цаад тал дээр тэнд найрамдал байгаа. Тэгэхээр энэ ингээ урд зүг. Бид хоёр өглөө ирсэн болохоор эндээс ингээ нар мандаж гин. Гаднах талбай нэг иймэрхүү. Тэгээ ингээ twin ортой. Тухтай байна уу тэ? Дажгүй юм байна. Харин цонх нь аймар гоё том байгаа биз. Нүд ингээд нээгдэж байна. Энд арай юу байгаа юм биш үстэй. Юу? Дүүжин дайжин. Зөнчөө дүүжин дайжиндах нь. Дулаахан үед бол уг нь террас руу гард юм байна. Тийм байна. Террас дээр нь гоё. Одоо бясалгал өнөөдөр 3 цагаас. Я. 3-аас 1-ээс гэсэн үү? Хоёулаа 2 дугаар ээлжин дээр нь байт юм байна. Өглөө 8-аас эхлээд өглөөний цайтай. Тэгвэл энэ дээр 2 дугаар ээлж гэвч. Өглөөний цай 8-аас 8:30-ын хооронд, үдийн цай, бага үдийн цай 11-ээс 11:30 дээр, 13:30-аас 14-ийн хооронд өдрийн хоол. 14-өөс 10 16-аас 16:30-д их үдийн хоол. Их үдийн унд оройн хоол 18-аас 18:30. Бодвол нь өрөө өрөөгөөр ингээ ээлжийг хуваарилчихдаг юм байна л даа. Бид хоёр хоёр дугаар ээлж юм байна. Бид хоёр нийт байх хугацааныхаа эмчилгээг бичүүлж авсан байхгүй юу? Ер нь бол битүү ажилтай юм шиг л эмчилгээнд орох юм байна. Сайн орж байна. Өнөөдөр гэхдээ яана гоё зүгээр check-in хийж аваад эхнийхээ эмчилгээний өнөөдөр зүгээр орж үзээд. Ямар юм бэ? Арай нэг мэдэрч авчаад маргаашнаас их харуулъя за юу. Гэхдээ энэ хараа гадаа бүр аймар гоё юм. Мод зод нь яа хийгээд байгаа юм бэ? Тэ? Үнэ. Гацуур цасцсан уу? Тийм, гацсан. Нэр л гацуур юм даа. Гацуур үнэ. Гацуур ан гацуур. Хүүжид өргөжихгүй байх гэнэ. 76. Тэр төгчөө нөхөд ирснээрээ 8 8 8 сайн болон дархлаа сайжирна. Тэр найс биш гоо сайхан талдаа маш сайн. Бүхий л талдаа хүчил төрөгчийг өгснөөрөө мөнх амьдралын чинь суурь болж байгаа гэсэн байхгүй юу? Хүчил төрөгч. Шууд хамар руу зүгээр шууд хүчил төрөгч шахаж шít. Энэ дээр. Тэгээ нэг юм баруун барометрик юу вэ? Ямар тач хүчил төрөгчийг хэвийн одоо амьсгалж байгаагаас бол 3 дахин илүү их одоо нягтаршуулсан гэх юм уу? Хэмжээг нь 3 дахин өсгөж байгаад хүчил төрөгчийг шахдаг гэнэ. Газар бол ийм дотор их ингээл хэвтэж явах юм байна. Ер нь одоо дээрээс орж ирж байгаа энэ хэсэг нь дээшээгээ сөхөгдчихнө гэнэ. Хамар луу бол зүгээр нэг агаар ингээд үлээгдэн шүү дээ. Бараг бүтэн хийлэгдээд дуусч байна. Ингээ бүр ингээд тэлээд тийшээгээ. Жоохон паниктах юм бол энэ нэг нь доош нь татаал онгойлгочих юм. Гэхдээ яг паниктах нөхцөл байдал үүсээд л байна л даа. Сайхан хэвтэж байгаа л. Interesting. So far so good. Гадна талаас аягүй чанга дуутай юм шиг сонсогдоод байсан мөртлөө дотор нь орж ирэхээр чанга бол биш юм байна уу. Сонирхолтой experience. Юм вакуум орчинд орчихсон. Тэгээд сангуухандаа хүргээд усныхаа руу оруулаад. Одоо сая зүүн өглөө баруун талын дээр татал. Алуу минь. Алс алс. Зүгээр ажилдаа явж байгаа юм шиг л юм явлаа. Арай 6 цагт хоолыг нөгөө дунд шиг тийм эрт байхдаа яад гэж бодсон байхгүй. Үнэн юм байна. Үнэн юм. Одоо 4:30 л болж байгаа. Бид хоёр унтмаар байна. Нойр хүрч. Йоо. Алс. Үс мүс нүүр мүр нь яатсан юм бэ чаас. За нэг тоглоцоход унтъя. тий наа тоглоомоо дуусгачих юм. Тоглоомоо дуусгачих. Тэгье. Хоёр Splendor тоглож байгаа. За хэлээ. Алаа. Одоо эргээд нөгөө тоглоомдоо catch up хийх гэж бас уднаа. Тухан дээр явах юм. Түлэгдэж байна. Төлийнхөө нэр. Хиншээ өрөөс гарч байна. Тийм шүү гарч байна. Аа, хажуу тийш л болох юм шүү дээ юм л. Үл харагдчих. Би Round Lab-ын soybean-тэй маск нь soybean nourishing. Цаа эгч бас Round Lab-ын birch juice-тэй холимогдуу арьсан төхөөрөмжтэй оролцогч. Чи нөгөө урт нүрт урт гонцоо нүрт байх тий. Тэгээ эрүүн дээр нь ингэж илүүддэг юм байна. Аа. Interesting. Чинийх дээр яг уу Би чи нөгөө классик Ази нүртэй болохоор Ямар ч яг энэ хэсэгт өсвөргөлт юм. Тийм байна. Гэхдээ яг ойролцоо юм байна. Чи яадаг билээ мартцсан. Түр хэлдэг л одоо шууд ингээл literally хамгийн easy тэгэл ингээл ингээл гүйлгдэг юм билүү мартцсан шүү. Өглөө ийм view рүү сэрж ингээ боддоо. Яг нэг ажилтай юм шиг эмчилгээ бол хэрэгжиж болдог юм байна. Өглөөндөөс орой болтлоо ингээ битүү яг ийм schedule үүдтэй. Гэхдээ нэг эмчилгээ нэг ойролцоогоор дандаа нэг 30 30 минутаар л байдаг учраас яаж иж яагаад ингээд эвлүүлчихэж болдог. Тэгээ гоё өглөөдөө өглөөний цайтай өдрийн хоолтой оройн хоолтой дунд дуран цайнуудтай. Гэхдээ өчигдөр угаасаа агаарт гарч ирээд цохиулаад <laughs> ядраад угаасаа өглөөний цайнд орсонгүй. Зүгээр банан идэж байгаад орчихъё доо гэж бодож байна. Гэхдээ нэг гоё юм нь би яг өрөөнийхөө гаднаа кофетэй 3 давхарт нь кофе shop байт юм байлээ. Тэгэхээр жоохон кофе уучаад тэгээд өнөөдөр хамгийн эхнийх би бүтэн биеийн бариатай барианаас эхэлнэ. Өчигдөр нуруун дээрээ юу тавиулсан, бум бум тавьсан. Бөмбөний захаас харагдаж байна. 1 6 7 юм улаан юм байж байгаа. Yeah. Okay, let's have some coffee. Hi. Сайн уу? Капучино гарах уу? Капучино авчи. Аймар. Харуулах гэсний яг сүг асах гэж шүү дээ. Чандаг кофетэй гоё. Өргөөд бүр <laughs> Зүгээрээ. Дөрвөл тэ. Сансарт нисэж байгаа юм шиг л юм болж байна. Одоо эндээс хоолойгоо холбоод хөгжил төрөгчийнхөө хоолойг холбоцсон. За, одоо ингээ агаар оруулж эхэлж байгаа юм. Шууд хамар руу хүчил төрөгч орж эхэлж байна. Одоогоор энэ нөгөө нэг энэ бүргийн зүйл нь бол бөмбөж эхлээгүй байгаа ч гэсэндээ аль хэдийн хамар руу бол ингээд хүчил төрөгч шахаад эхэлчихдэг юм билээ. Их чи юу хийж байгаа? Нээ, дэвтрээ гэсэн. Гэтэ нарны гэрэл бол арай л гоё орж ирэх юм аа. Борлох нь биш бараг шууд. Өвөл энэ ч пляжин дээр хэвтэж байгаа юм шиг л нар орж ирэх юм биш үү? Бүтэн биеийн массажинд ороод одоо ямар массажинд орж байгаа бичлэлтэй нь биш үү тий. Нүцгэлжээд сая толгооноос хүртлээ бариулаад ёо гоё болчихлоо. Бүтэн цаг нэг бариулаад явсан чинь хамаагүй чангарсан болчихсон сууларч мөллөө. Дахиад чам дээр бомб тавьсан уу? Над дээр бас бомб тавиад бүксэн дээр бомб тавьсан чи өвдлөө ш сая. Харин тийм бунг. Тийм нурууны гайгүй яг үсэ суудаг гэ суудлын булчинг суулна гэдэг авчи бүксэн дээр суул бомб тавьсан чи харин сая яг өөх яг ингээд өөдөж шít гэсэн. Ингээ флаш дулцсан. За. Эхийн энэ ингэж хуваалцах дээрээ тухайн өдрийн чухал гэсэн топ юмнуудыг ингээд бичээд. Бичээд. А энэ болохоор яаралтай хийх хэрэгтэй. Гэхдээ арай жоохон хувийн юм. Аа, болж шүү дээ. Тэгээд энэ болохоор tracker хэсгээ. Тэгээ энд зүгээр 7 хоногийн талаар юм бичнэ. Nice. Их чи ингээд юу руу орж ингээд болоо. Аа, Hobonichi Weeks руу оржээ. Тий, орсон. Сая Pinterest дээрээс хүмүүс яасан байна гэж харж чад өөртөө тохирохоо олчлоо. Гэл юмаа track чинь. Тэгээд гол нь тухайн 7 хоногийн reflection илүү Энэ их чи 25 оны Hobonichi. Энэ миний 24 оны Hobonichi. Их ч миний энэ арьсан энийг айгуу шохоорхож. Аа, маш шохоорхож байгаа. Тийм, нүд нь унж мунаад байгаа. Тэгээд ингээд тэний 24 оных ингээ 25 оных. Их тэгээ гадуурын юм гэргүү захиалсан гэж бод доо. Яаж мэдэх юм? Мэдэх. Эхлээд гэргүү захиалсан чинь би энгүүт буцаа чи гэр ав гэд би зүгээр нэмээд захиалсан. Ирэхээр нь мэ дэвтрээ ав гэсэн чам бас гэр захиалсан шүү гэсэн гэрийнхээ мөнгөний нэхэмжлээ. Нэхэмжлэх явуулчих. Тэгээд орж байгаа юм да. Их чи чиний төрсөн өдөр чинь 1 сарын 9. Аа, тэр. Аа, тэр. Ингээд тэдэн тэдэн гээд ингээд биччихээр зүгээр байгаа зү нэр яг. Энэ бичгээ 34 4. Яана тийм биш. 4 юм биш. Йоо, энэ гоё бичдэг болохгүй бол болохгүй нэ. Аа! Их чи ингэ нэг энийхэр хамаг бие махбодоор ингэж хамгаал зориулж байна да. Баярлалаа. Одоо нөгөө юугаа авах Хулууны шөл. Тэгээд төмс мөрч. Сайн олох юм уу? Тий. За, салхилна. Их чи хаачих уу? Хаашаа явна? Тийшээ. Хаашаа? Тийшээ. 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 Одоо яг энэ нөгөө юуны энэ газрын ар тал дээрээ за тэр хавьцаа л явах юм байна л да. Бид хоёр ямар том цонхтой өрөөтэй юм байна гэдгийг яриад байж лаа. Энэ том цонхнуудынхаа нэг нь ажээ. Аа. Агаа. Байгааг юм. Аймар өнгөрөө нах байна. Хөөрхөн. За наад за үгүй юм байна. No, no, no. No, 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 за үгүй юм байна. Сая унаж өгсөн хүүхэн. За хоп. Шүп. Нуугаас тийм. Бас өөрөө энэ behavior-ыг нь ер нь ингээд дэмж өрдөөд байгааг бол мэдж байгаа тий. Мэдж байгаа. Яах вэ? Тий. Хөөрхий. Иви минь. Эзнээс гайгүй ч юм байх юм бэл. Би энэ хүүхний дугаарыг доор үлдээе. Instagram хаягийг нь тайлбар хэсэгт холбочихъя. Сонирхсон хүн байвал тайлбар хэсгийг нээж үзээрэй. Влогоороо хүртэл найзыгаа зарчих гал үзээс. Шинэ жилээр гаднаа юм модтой. Гэхдээ бас л Yes please, шинэ жилийн орой ингэ сууж явах юм гэж хэн бодох юм. Сая бид хоёрыг Rumi Cube дээр энэ хүүхэд хоччлоо. Ажил аягүй хийж би хүүхдээ бас аягүй их анхаарч чадахгүй байгаа байхгүй юу? Тэгээ ингээд. Орж үзье. Яг чи орж ирээ. Нааш ороо орно шүү дээ. Яаж итл их чараа нэг том мускат авсан мó. Олдсон нь 6. Бас нэг юм 12-ыг идэх гэж нэг тийм жижигхэн. 10 чам жижиг надаа өгч бай. За мэ хүсэл чинь бэлэн том хүслүүд. 20 хүсэл 20 12 хүсэл бичих хэвээр. Green Bean wishes for 2025. Өөрийнхөө reel ийг хийхгүй залах уу мó бас миний видеон дээр нөгөөдгөө зүгээр зүгээр чихчих юм өгч. Тийм штэ. Уг нь цаа маань энэ outfit-ийнхаа reel ийг хийдгийн. Уг нь Уг нь уг нь уг нь уг нь. Чи 15 минут надаас суух юм уу? Юу вэ? Хэд болоод байгаа юм? 45 болж байна. Хурдлаач. Биш алин шампанска буудуулж штэ. Алин шампанска. Бид хоёр алин ч гинэ. Эгч минь ямар ширүү болчихов. 25 нэг алнаа. Аа, догтлон хүлээж байна. Аймар ширээ бэлдсэн. Ширээл бол ширээгч. Пү. Пү. Яа ямар Мөнх тэнгэрийн хүчин доргол авчлаа. Харин тэглээ шүү. Ахвал алъя л гэж байгаа юм. 9 8 7 6 5 4 3 2 1. За шинэ оны мэнд. Шинэ оны мэнд ихчээ. Cheers. Cheers. Өөр гүйлгэд байсан тийм учиртай юм байна л та. Ямар хөөрхөн юм бэ? Мм. Үгүй тэр жоох хүүхд юу бариад яваа юм? Салют нэрэл байна. Гоё яана. Хүү. Ваа. Супер супер. Ямар байв? Гоё л. Чи энд амжсан уу сая? Амжсан шүү дээ. Яг бүр хамгийн сүүлийн. Яг амжаал дуусаал тэгэл яг 0-1 болсон тий. Угаасаа яг цаг яг ингээд 23:59 гэсэн яг 0-0 болоход л хоёлаа cheers гээд идэж эхлээл аягаа болсон байт. Тэгэл сүүлийнхээ залхиал цагаа хараад нэг 2 секундын дараа 0-1. Тоосноо хэл. Мм. За бүгд нь шинэ оны мэнд хүргэе. Шинэ оны мэнд. За одоо будгаа арилгах уу да. Шампанскаа буу. Шампанскаа уу шүү дээ. Вау. Шинэ оны мэнд ээ. Шинэ мэнд. Сайхан баярлаарай шинэ оны мэнд. За шинэ оны мэнд. Шинэ оны мэнд. Эндээс зургийг авах нь би байсан байна. Амьсгаад өгч ирээ тэгээд. Баярлалаа. Сайхан баярлаарай. Сайхан амраарай. Энд мод байгааг хоёр нөгөө бод санасан хоёрхан биш байх үед. Тийм байх үед. Вии оройдоо. Оройдоо нэг юмрхүү. Тэр нэг шаранхуугаас айгаад байсан уу? Нэрээ өрөөрөө ингэ явах юм уу юу штэ. Ийшээ ингэж яваад яг бид нар хажуу талдаа энэ чинь кофе шоп таахгүй юу? Тийм байна. Айл гээ да одоо хүмүүс байгаа юм чи. Тэгээ манай өөрөө энэ бүгдээр ингээд гоё дардаг юутай түлхүүртэй болохоор түлхүүр аваад авах шаардлагагүй номертой numeric pad-тай. Гоё. За ширээгээ буулгая. Одоо ширээгээ буулгая. Хүмүүс нь тий. Юу хоёр тал руу одоо юм болж байхаар. За. Шинэ оны мэнд сайхан амарцаагаарай бүгдээрээ. Bye bye хайртай шүү. Bye bye шээсээ зөөр маргааш уулзъя. Баруун камерт ингээ хэвтэж байхад эргэн тойрон ингээд нэг ижил юм даралттай бол байж байдаг. Хамар руу чи ингээ сайхан хүчил төрөгч шахаад ууж байгаа юм. Тэгээ чи араа сайхан 10 минут хэвтчихнэ. Ихэнх хүмүүс шүүд энд ингээ байж байхдаа унтчихдаг юм байна л даа. Айгу тийм тайван орчинд ордог гэх юм уу. Магадгүй энэ дээр тийм дуу чимээтэй санагдаж магадгүй. Гэхдээ энэ өөрөө нэг тийм white noise гэдэг чинь тийм маягийн чимээ. Одоогоор pressure нь угаасаа нэг 37 килопаскал ч юм орчим дээр ирсэн угаасаа бараг болчихсон байж байна. Тэгэл ийм амгалантай ийм тухтай ийм камер дотор байж байна даа. Цаа бид хоёр энийг явж сансарт нисэх үү гэж яриад байгаа. Яг сансарт нисэж байгаа юм шиг мэдрэмж өгөөд байгаа болохоор. Энэ баро камер гэдэг байгаа нь өндөр даралтад хүчил төрөгчийн эмчилгээ гэдэг байгаа байхгүй. Гаднаасаа ийм юм руу яваад орчихдог. Тэгээ яг юу юунд сайн юм бэ гэж явахаар гэл нойргүйдэл утааны болон бүх төрлийн хордлого тайлна. За биеийн ядаргаа тайлах, цусан хангамжийн дутагдлыг одоо бууруулна, ой тогтоолтыг сайжруулна. Сэтгэл гутрал стресс идэвхгүй байгаа ил болон далд шарх, цус багадалт, таргалал, чихрийн шиж, тамирчдын нүхэн сэргийлэх ер нь хийхгүй малгуу. Тэгэл ер нь хүчил төрөгчийн яг юм аппарат юм байна л даа. Hyperbaric oxygen chamber гэж явдаг юм байна. Шинэ сарын хамгийн эхний өдөр, шинэ оны хамгийн эхний өдөр байна даа бас нэг юм billing-нүүдээ нэг болгож авъя даа. Угаасаа би бүх нөгөө төлбөр тооцоонуудаа оны эхний одоо сар болгоны нэгэнд татагдгаар тохируулсан байдаг байхгүй юу? Тэгээд яг нэг нь бүх мөнгө нь татагдаж матагдаад ер нь эргэж нөгөө санхүүгээ гарч мардаг. Тэгэхээр 12 дугаар сараа багцалсныгаа тэгээд ер нь 24 оноо багцалсан тооцоогоо шигсэндээ энэ дээр тэмдэглэлээ хөтөлж. Ингээд нэг юм ажил шиг ингээд ийм юмнуудын эмчилгээнүүдийн дундуур ч гэсэндээ өрөөндөө нэг юм амсхийх завсар ингээд гардаг юм байна. <laughs> Хөгжим хөгжим тавингаа. Би дулааны эмчилгээнд орох байхгүй юу? Ийшээ. Тэрнээс өмнө та нарт нэг өрөө харуулъя. Энд чи хөдөлмөр заслын ийм нэг өрөө байсан юм. Ингээ харахаар тэг ингээ ороод үзэхээр биш штэ. Яг ийм хөдөлмөр заслын ийм эмчилгээнүүдийг бол хийдэг ийм хэсэг бас байдаг юм билээ. Хүмүүсээс ийм гээд хөдөлмөрийн чадамжаа айгу алдсан байдаг ч юм ийм үед юу байх зориулалттай хурдан одоо сэргээх зориулалттай ийм эмчилгээг бас яг энэ тасаг дээр бол хийдэг юм билээ. Ийм газруудад байгаад байдаггүй ийм эмчилгээний өрөө юм билээ. Надад яг нөгөө анх ирчээ тур хийж байхад яг газар болгон дээр байгаад байдаггүй нэг ийм өрөө байдаг шүү гэдэг. Энэ юм билээ шүү. Дотор нь хүн алхтын эмчилгээ хийж чинь тэгэхээр бүтэн эргүүлж харуулсангүй privacy тий. Яа ийшээгээ бас энэний ард тал дээр бас усан сан байлаа. Шууд эндээ шинжилгээ өгөөд усан сандаа орох боломжтой юм. Усын эмчилгээ бас байсан гэх юм уу? Гоё нь одоо заавал тусдаа шинжилгээ өгөөд авах шаардлагагүй. Эндээ шинжилгээг өгчөөд тэгээ шууд усан эмчилгээнд бол орчихдог юм байл. Interesting. За. Дулааныхаа эмчилгээнд орохгүй. Би нэг арай эрт хүрээд ирсэн. Тэгэхээр тэрийгээ хүлээж байна. Эмчилгээний үеийн царай нэг иймэрхүү. За орж аваад. Би 40-оос өмнө орох хэрэгтэй байхгүй юу? 10 минут өмнө ирчихэж. Дулааны эмчилгээ нь яг энэ нурууны энэ доод тал дээр халуун ийм компресс халуун жин тавьдаг. Тэгэхээр ингээл доороос ингээл төөнөд идэм бэл. Энд эмчдээ үзүүлээд гарч ирэхээр надад яг дандаа юм нөгөө нурууны өвдөлтийг багасгах. Анзаарсан бол ингээл массаж маань хүртэл нуруун дээр төвлөрөөл, барай нуруун дээр төвлөрөөл, халуун энэ компресс нь бас нуруун дээр төвлөрөөл. Тийм, тэгэхээр яг юм нөгөө аягүй суудаг, суудлын одоо өвчтэйхэн шаншийн одоо ингээд хэт их сууснаас болдог ийм шинж тэмдгүүдийг бууруулах багас тэрийг эмчлэх зориулалтай физик юм уламжлалт эмчилгээнүүдийг яг энд яг өгдөг юм билээ. Яг голын багц нь одоо жишээ юм нурууны ийм багц байхад нэмээд бас нөгөө нойргүйдлийн шинж тэмдгүүдийг арилгадаг бас юм 4-5 хоногийн багцууд байгаад байдаг. Нуруу болон нойронд ингээд төвлөрсөн мэргэшсэн ийм багц эмчилгээнүүдийг санал болгоод надад яг ингээд нурууных нь амар тохиромжтой байхад би нурууныхыг хэлэхэд яваад байгаа байхгүй юу. Йой. Тэсний гоё халуу түнж. 3-3-ийнх ирсэн байгаа юм биш үү саксны. Сагсаа болиулав. М? Саксных нь бас Саксных нь болиул юм уу? Аа, бас волиол бас ба. Волиол нь зарим тамирч миган тэгээд бас ирж байгаа. Гэхдээ нөгөө нэг хойно хаусанд барилгасан шүү дээ. Тийм эмчилгээнд орох юм уу? Орох юм уу? Орно гэж шүү дээ. Үсэ натур мэд чинь волейболын багтай шүү дээ. Би бас волейболыг үзээл тэгэл за натур мэд гэж байдаг та гэх тэгэл ирсэн байт юм ба. Аа? Зү сая л өөрийгөө л бичлээ. Зүгээр тийм аюултай юм яваагүй манайхаа. Зүгээр.